Сайн байцгаана хүүхдүүд ээ. За өнөөдрийн манай шидэт харандаа булан маань эхлэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн бэлээ? Ариун гэрэл. Ариун гэрэл чинь аль сургуулийн хэн багштай? Дөрөвдүгээр сургуулийн 3В ангийн сурагч Цэрэнбэл багш. Оо. 3 дугаар ангийнхан дараагийн хүүхэд. Ану. Ану орж ирсэн байна. 3 дугаар ангийн сурагч Цэрэнбэлийн. За, дараагийн сурагч. Намайг Мөнх цагааны сондөр гэдэг. Би 4-р сургуулийн 3 ангийн сурагч. Таны анги хэдэн сондортой? 2. За, хоёр сондор хоёулаа ороод ирсэн тий. Нэр нь хэн бэлээ? И сондор. За, дараагийн хүүхэд. Даваа далайн инх найран орж иржээ. Дараагийн хүүхэд. Мөнх баярын мөнхсөлт. Мөнхсөлт ороод ирсэн. За, ингээ сайхан зураг эхэлтэнтэй. Өнөөдөр нэг зураг зурнаа. Тэгвэл та нарын хайртай амьд. Хүүхдүүд мууранд хайртай. Тэгвэл муурнаас илүү юунд хайртай вэ? Нохойн хайртай гэдэг шүү дээ, тийм ээ. Хүүхэд бол нохойтой болох ёсоо гэж жаваасаа хөө надаа нохой аваад өгчөөч гэж гуйгаад идэг те. За хэдүүлээ шүү дээ. Нохойныхаа хамрыг айл болохоор хөгжилтэй ийм том хийх юм. Хамрын том хийх тусмаа нохой чи их хөөрхөн харагдана шүү. Тэгээ энэ хэсгээ яг хоо. Тэгээд биерэн палмастер байгаа энүүгээр ингэж игдэхэн хөөрхөн. Бодчих шүү дээ. Одоо хамрын л гаргаж ирж шүү дээ. Одоо эн чинь нэг та нарт болохоор нэг аяг хэлбэртэй ч юм уу харагдаад байна уу? Эхлэлийн яаж зурхаас эхлэл нүднээс эхлэх үү, хамраас эхлэх үү гэдгийг харж агаад ингээ гаргаад ирнэ. За та нарт нэг саарл өнгө байгаа. Тэрийг энүүгээр нь ингэж оруулаад энүүх хэсэгт нь яг хоо цагаан үлдээчихнэ. Аа бид нэр хамрыгаа нэг гоё 3 орон зайтай гаргаж ирж шít. Ингээд ном зураас ич. Ингээд ном зураас ич. Аа 108 гөлөгч үлүү тийм ээ. Янз янзын кинонууд байдаг тийм ээ нохойны тухай. Аа нохой бол их олон үйлдэр ингэж орж ирж байгаа харж ирнэ тийм ээ. Ингээд тойрол ороод ирнэ шүү дээ. Номон ийм зураасыг ингээ гаргаад ирэхлээр яхаа амныхын дээдлийн хэсэг нилээн тийм инээж байгаа байдалтай нохойны төрс гараад ирж шүү дээ. За эхлээд хэдүүлээ хошуу амыг хийчихээ тэгээ цаашаа явъя гэх. Эндээс нэг ийм хил болт талхаж байгаа. Хөөхө хилээ гараад энэ их хөөхө аштай инээж байгаа. Ийм. Тэгэл эрүүгийн яг уу энд ингээл гараад ирнэ. Хилээ гаргацсан байна уу? Том ягаа хил, улаан хил унж болцсон тийм ээ. За одоо энд нэг хөөрх юм би. Одоо толгой хэсгийг хийх гэж байна гэж. Ерөөсөө толгой хэлбэрүүл шүү дээ. Ингээл гаргах тэр. Ингээл. Ингээл. Номон зураас. Өө ингээд олиглоод ингээ ороод ирэх нь шүү дээ. Тэгээ энэ инээж байгаа юм чи хөөрх инээ. Нүд нь ий хөөрхөн жартгаар. Тийм ээ. Энд нэг жоохон ийм. Аль болохоор хэдүүлээ уран зурах гэдэг юм тийм ээ. Тэгээ энэ амны хөндийн хэсэг шүү дээ. Энэ хэсэг нь харанхуй. Буюу ингээд сүдэртэй. Ингээд өгчлөөр наашаа ингээд тодроод гараад ирж байгаа байхгүй юу? Тэгээ чих яах вэ? Энүүхэнд нэг жоохон ийм хар юм өгнө. За энэ их онцлогтой. Доошоо гараад ирэхлээр бүр их гоё болно. Чихнэ. Хөөх хэдэн үс энд нэг сөрвөлөгч. Хөмсөг гоё гарч ирвэл бас гоё болно. Хөмсөг нь бас нэг ном зураас игээл ингээ ботчихно шүү дээ. За ингээ хөгжилтэй хөөхөн юу гараад ирж байгаа биз? За нохой чи нэг ийм сургуультай нохой бол яг уу аа медаль медальтай сүртэй шүү. Биеийнх нь хэлбэр бол яг ингээд гарах тэр. Лонг хэлбэртэй ч юм уу гэмээр тийм ээ. За энд их гоё юм гарч ирнэ одоо. Энэ дээдлийн хараг Хүүхдүүдээ найзуудаа хүсэл бодлоо би зурж байна. Зураас бүхэн минь амтлан баясаар зураг зураг сайхан даа. Хүүхэд бүхий аяастай хүслээ бид нар зурж чаднаа. Би чаднаа, чи чаднаа, бид бүгдээрээ чаднаа. Одоо энэ хэсгээ ингээд гүйцэд ингээд будаад ирнэ шүү дээ. Илээл ингээд бирэн палмастраар зөөлөх ойрхон зайтай ингээд илээ будаад байхлаар яг уу. Энийг гүйцэгээд ингээд бодчих. За нөгөө талын чихмэн адил яг ингэж бодогдно. Энэ талын чих ингэж бодогдох нь шүү дээ. За энэ хөөхөө. Одоо нөгөө улаан хилийн тул талих чинь. Энэ халуу цаат ч юм уу нэг хилээ өмжүүлсэн. Эсвэл ингээ хөөхөн энэ хилнээс нь бас шүлс тусалж идэв нөгөөдөг чи. Хөөхөн шүү дээ нохоо гэдэг чи. Та нар дунд нохойтой хөөхөл байгаа даа их бол. Тэжээдэг. Оо энэ хүзүүвч нь юм уу? Тийм ээ? Металл зүүцсэн байгаа юм чи бас их тийм сургуультай болчихсон нохой шүү дээ. Одоо хэдүүлээ биеийн алаг хэсгийг яаж гаргаж ирэх вэ? Энийг бас ингээд гүйцэд ингээд бодчих. Энийг ингээд бодчих. Хөөл хэсэг нь бас ингээд бодогдчих тийм ээ. За ингээд энүүгээр алаг хэсгийг ингээ гаргаад ирэх. Ингэж. Оо. За одоо энэ дээр бас нэг гоё юм байдаг нь энэ саарланг байгаа. Энүүгээр сүүдэр хэсэгт нь одоо нүдний дээдлийн хэсэг байж болно. Энэ. Тийм ээ? Тэгээ энэ хэсэг байж болно. Саарлангоор ингээд орон зайтай болгоод сүүдрийг хийгээж бичлээр явах. Өө цагаан, саарл, хар энэ хэмжиж ингээд зөгцөөд ирж байгаа. Энэний цаана байна, хэлний цаана байна. Тийм ээ сүүдэр. За энэ хавьд бол нэлээд сүүдэртэй. Энэ хавьд байна. Тийм ээ? Энэ хэсэгт. Тэгээд хөлний доод талын хэсгийг бас саарл. Өө ингээд ирэхлээр чи нөгөө цагаан дээр сүүдэр нэг гараад ирж шин. За энэ чихээ бодчвол ер нь болох гэдэг шүү. За энэ үд чи өөрөө газар сууж байгаа байж болно шүү дээ. Тийм ээ? Энд нөвс ногоог ингээд өө ширхэг ширхгээр сайхан хийгээд ингээд. За нохоонд нэг бодол төрүүлнэ. Энэ амтан болохоор чи ер нь хоол боддог бах уу? А? Тийм учраас энэ бодлын ийм 100 дугуй дүрс жижигрээд ингэж хийгээд нохой ч нэг ийм нэг жажилдаг нэг бэлий яс байт юм бэл шүү дээ. Шүдийг яадаг гэнэ үү? Шүдийг яадаг. Шүдэн загтамдагч гэнэ үү? Нэг ийм юм байт юм бэл. Энд чи хийм юм бэлээ. Тэгээд тэрийг хазаад. Өө. Өнөөдөр нэг сайхан ясны шил уйдаа гэд. Батцсан нохой байх нь шүү дээ. За хэдүүлээ тэгээ авиас үзэлнэ. Энэ буд хоорондоо. Тэгээ гүйцэж буднаа багш. Тэр нөгөө чих дутуугаа шүү дээ. Ариун гэрэл ануу сондор гурав нийлээд өө тэр та нар чи бүгдээр нэг шүлэг уншина гэсэн тийм ээ? Тийм. За. Багш нь команд өгч 1 2 3 аа гэхлээр уншиж. Эхлээрэй. Шүлгээ эхэлж. Найз минь үлэг, найз минь би чиний баруун гар болъё. Найз минь би чиний харах мэлмий бай. Бид хоёр нэг дэлхийн хүүхдүүд, бид хоёр нэг цээлийн загас хэрүүл бидэнд хэрэггүй. Алтан нарны туяан Эвтэйхэн зэрэгцэж явъя. Атаархал бидэнд хэрэггүй. Нутгийнхаа голын нэг дорн дээр хоёулаа багтыг өрөөл бусдаас хүндэтгэл нэхэд нэмэргүй. Нэг зүрхний хоёр судар шиг үнж, нэг шувууны хоёр таалавчийг тэнхээлэг, нэг загасны хоёр нүд шиг сэргэг, нэг хүний хоёр гар шиг эвсэг, тийм л сайхан дэлхийдээ найз нар явцгаая. Тэнгэрээсээ үүдэх би дэлхийдээ найз нар явцгаая. Найз минь чиний баруун гар яваарай. Найз минь чиний харах мэлмээ яваарай. Ястай гоё шүлэг. Энэ өнөөдөр биш үү их дутагдж байгаа юм байхгүй юу? Хоорондоо биш үү сайхан сэтгэлийн гоё найзууд явна гэдэг чинь маш гоё юм байхгүй тийм ээ. Тэгээ энийг уриалсан хүүхдүүдэд тийм ээ би бинийг одоо дээрлэх биш тийм ээ алаг үзэх биш. Бүгд хүүхдүүд чинь сайхан хүүхдүүд шүү дээ гэдэг ингээ биентэй сайхан сэтгэлээс хүндэтгэлтэй хандаж байгаа энэ сайхан шүлгийг үлссэн хүүхдүүдэд маш их баярлалаа. Энэ шүлэг биш үү олон олон хүүхдүүдэд хүрч тийм ээ хоорондоо нөхөрлөлийн гой сайхан нөхөрлөлийг бий болгоно гэдэгт багш нь итгэлтэй байна. Тэгээ ганцаарчлаад багштайгаа нөгөө онцог таалах хүүхдээ л өнөөдөр нэг онцог таачихмаар бодогдоод байгаа байхгүй багш. Онцогтой хүүхд байна уу? За ариун гэрэл. Таахад бил. Өндөр цагаан өвөө уйлсаар агаад алга болно. Тэр юу вэ? Өндөр цагаан өвөө уйлсаар угаад алга болно. Үүлээ. Үгүй. Цасаа. Үгүй. Цасан өвгүү. Үгүй. Төхөж байна уу? Одоо наранд гарахаар ингээ уйлсаар уйлсаар далгаж болчих гээд байгаа байхгүй юу энэ? Тий. Тэгэхээр чинь нэг нэг ийм уйлаад нэг цагаан өндөр цагаан өвгөн байгаа байхгүй юу? Оо, энэ бол биш та цас хайлах. Цас хайлах. Уулын цас хайлах. Үгүй. Цас орох. Цас орох. Үгүй. Аа тэгвэл өвдийн өвөг ирэх. Үгүй. Шинэ жил болох. Үгүй. За байц. Өшөө цаашаа болохоо байлээ шүү. За байц. Өндөр цагаан өвгөн уйлсаар уйлсаар алга болно. Үйлэл бороо орох. Бараа биш. Солонго. Үгүй. Өө бүр боллоо. Яах вэ дүүлээ? Өшөө таах хөөхт байна уу? Багштай туслах. Сондор. Юу вэ? Яа нэг нүү? Цагаан үл биш үү? За, бууж өглөө шүү. Үгүй. Аа, болоогүй юу? Мөнхсөлд. Ла. Ла. Баярлалаа мөнхсөлдөө. Нээрээ тийм биш тий. Өндөр цагаан өвгөн уйлсаар уйлсаар байгаад урсаар урсаар байгаад. Энэ их гоё онцгой байна. Арингөлөө баярлалаа. За за. Тэгээ хэдүүлээ биш үү? Мөнхсөл чи ямар мэргэжил туулах юм? Мэргэжил нь Цагдаа. Цагдаа амрыг ирээ. Аа. Хурандаа мөнхсөлдөө. Инх нар Багш. багш болно. Сондор мэргэжлээ сонгоогүй гоё. За чи бодож байгаарай заяа. Тэгээ төгсгөлд нь хариулаарай. Эм сондор нь ямар? Алдартай зурагч болно. А? Алдартай зурагч болно. Зураач уу? Оо сайн байна. Тэхийн тулд биш үү зураад л байгаарай заяа. Ямар ч юмнаас шантарч болохгүй. Ануу Эмч. эмч болно. Хоёр эмч байна. Ариун гэрэл Бүжигч. бүжигчин. Сайхан сайхан мэргэжилтэй болох юм байна. Сондор а Дуучин. дуучин болно. Сондор нэг дуулуул яадаг юм бол микрофонтой дуулдаг юм бол. За яах вэ? Юу яачих. Багш нь голоор нь яваад өө нөгөө чихээ будсан шүү дээ. Багш нь одоо эргээд будчихна. Ястай гоё. Гайхалтай нохонууд гарч ирсэн шүү. Хүүхдүүдээ найзуудаа хүсэл бодлоо би зурж байна. Зураас бүхэн минь амтлан баясаар зураг зураг сайхан даа. Хүүхэд бүхий аяастай хүслээ бид нар зурж чадна. Би чадна, чи чадна, бид бүгдээрээ чадна. Найзуудаа хүүхдүүдээ За ингээд хэдүүлээ бүтээл үзэх үү? Бүтээл төрөх агшин гэж сайхан агшин байдаг. 4-р сургуулийн 3-р ангийн авиаслаг зураач хүүхдүүдийн бүтээл хэрхэн яаж бүтсэж вэ? Ямар зурж вэ гэдгийг одоо харуулхад бэлэн боллоо. Мөн телевиз үзэх хүүхдүүд ч гэсэн дагаад сайхан зурж байгаа. Ингээд эхний хүүхэд 4-р сургуулийн 3-р ангийн сурагч Ариун гэрлийнхэн зургийг үзье. За ариун гэрэл палмастан таглаа. Үзүүллээ. Оо тэр камер. Ой тэр. За энэ ариун гэрлийн зурганд их гоё онцлог бий. Ерөөсөө энэ өөрөө толгойг нь их том гаргаад, хамрын том гаргаад, тэгээ хэдийн хөөрх ингээ характер энэ юмнуудаа сайхан хийцэн. Одоо тэр цаатлын чихийг бодчих нь тэгэхээр бүр гүйцэтгэлтэй маш гоё болж гарч ирнэ. Тэгээ энэ дээр нь хідэн ийм сахал хийчтэй. Тэгэхээр их хөөрхөн болно. Багш нь энийг хийчих. За юу. За ингээд мундаг сайхан бүтээл төрүүлсэн ариун гэрэлдээ улам их амжилт хүсье. Одоо хийчих дөө. Ингүүл их гоё болж байгаа. Энэ дээр нь хэдэн ийм сахал ингээд дөрвийж байв. За дараагийн авьяаслаг зураач Ануугийн хаан бүтээлийг үзье. Авьяаслаг зураач Ану тэр нүд нь онигоо хөөрхөн нааш ингээд хөөрхөн ааштай шүү дээ нохой чинь тий. Ингээд харж ивэл тэгш бариарай. А яа за болцсон. Ийм сайхан хөдөлгөөнийг их маш товчхон хэрнээ хөгжилтэй их хөөрхөн дүрийг маш гоё уран гаргасан Ануудаа улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач М Сондор. За Сондор их чамбай гүйцэтгэл сайтай зурдаг хөөхт байна. Тэгээ энэ Сондрын хамар нь маш гоё донжтой болж харагдуулж байгаа. Энэ их томор хэтрүүлэгтэй чөлөөтэй ингэж гаргаж ирж байгаа. Тэгээд ар талд нь ингээ сайхан гүйцэтгэл одоо шараар ингээд бодоод ирэхлээр нүүр нь нааш өөл тодроод. Энэ одоо Сондор чинь хажуу талдаа нөгөө нохойтой сууж байгаа юм шиг л ингэж харагдаж байна шүү дээ. Ийм гоё зурсан Сондортой улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач И Сондрынхаа бүтээлийг үзнэ. Ялгаагүй тэр. И Сондорт их гоё юм би. Маш их гоё хэтрүүлэгтэй зурдаг. Их сайн зоригтой ийм өөрийн төсөөллөөр гаргаж ирдэг сайхан хүүхдээ шүү. Тэгээ чиний хамгийн гоё юм нь энэ хамрыг бүр их хэтрүүлсэн нь шүү дээ. Өшөө нохоогоо их сөрлөг гоё болгож байгаа шүү. Сайхан зураг зурсан И Сондортой улам их амжилт хүсье. Сайн дуучин болоорой. Дараагийн авьяаслаг зураач Энг Нарангийнхаа бүтээлийг үзье. За манай 3 дугаар ангийнхан бол энэ хөгжилтэй Google-ийн энэ анимашн хошин гоё зургийг бол маш гоё тэр маш гоё. Ерөөсөө яа харахгүй одоо ийм гоё хөдөлгөөнтэй. Энэ хөдөлгөөн чинь нөгөө Google-ийн кинон дээр ингээ хөдлөөд ингээ ангайгаад инээгээд гүйгээ явна шүү дээ. Тэгтээ хялбархан болоод ирж байгаа байхгүй. Дөрвөн хөлн толгой ингээд чөлөөтэй хүзүүн ингэж гарч ирсэн те. Тэгээ энэ сайхан дүрийг маш сайхан бүтээсэн Инг наранда улам их амжилт хүсье. Дараагийн ганц хүү мөнгө сүлд маань ямар зурж вэ гэж. Тэр гайхалтай. Ингэж хэтрүүлэх тусмаа л байна штэ. Маш гоё үүдэн шүү. Тэр чихийг бол ямар зоригтой ингэж доош нь тавьж байна. Тэр тусмаа нөгөө Google-ийн кино анимашн дүртлэг маш гоё зохицдог. Энэ чих нь баг ингээд нисэж байгаа юм шиг. Чихээрээ нисээд идэг нохой байж болно шүү дээ бас тийм ээ. Яг болдгоо. Ийм сайхан зураг зурсан мөнгө сүлдтэй амжилт хүсье. Баярлалаа. За ингээд амжилттай оролцсон хүүхдүүдэд багш нь энэ пазл ийм тоглоомыг бэлгэлнэ. Энэ 500-тай уухгүй сайхан эвлүүлээрэ. Ганц хүүдээ энэ сайхан мотоцикл бэлгэлж байна. За ингээд энэ бүрмэл чихрээ дээр энэ шүдэнд хор байхгүй нүү цэлцэг нүүр чихэр гэдэг чинь шүү дээ тийм ээ. За ингээд амжилттай оролцсон мөнгө сүлдээ улам их амжилт хүсье. За. Баярлалаа. Инк наранда амжилт хүсье. Сондортой амжилт хүсье. Сондор эрэгтэй дүүтэй юу? Аа тэгээ. Эй, тэр хоёртойгоо мотоцикл. Дүүн хоёр дүүн баярлан та. За тэгээ энэ уран зураг байна бас эдгээр. Эй. Сондортой улам их амжилт хүсье. Солонгоч чихрээ аваарэ. Ануудаа амжилт хүсье. Ариун гэрэлтэй амжилт хүсье. За ингээд өнөөдрийн хичээл үүгээр дууслаа. Дараа дахин уулзлаа. Баяртай. Баяртай.